дэмжий. Гэхдээ бидэнд хэлцүүлгийн явцад анхаармар зүйлүүд байгаад байгаа юм байлээ. Энэ уламжлалт харилцааг эргэцүүлэн харилцаа болгож оруулж ирж байгаа явдал л да энэ. Тийм учраас нэр томьёолынхон хувьд ч гэсэн бас бодмоор эргэж хармаар зүйлүүд нилээдгүй байгаа. Тэр өвлжээ хаваржааныхны газрыг зөвхөн малчит мал бүхэн иргэдэл өгнө. Энэ одоо тодтохгүй бол болохгүй болчиход байгаа юм аа. Иргэдгээ хэлчих юм бол эн чинь болохгүй болчиход байгаа гэж. Нэг. Хоёр дахь зүйл энэ өвлжээ хаваржаан дээр тарьмал ургамал тарих асуудал өөрөө өвлжөө хөл гэж монголчуудын уламжлалт хэллэгээрээ. Үндсэндээ малын өтөг бууц, малын хөлөөр газрынхаа ирлэпийг дагаж тогтож байгаа үүс мэл хөрс байхгүй энэ бууцны хөл гэдэг бол. Энүүн дээр тарьмал ургамал ургах бололцоо нь байгаа. Энийг тариад ургуулад аваад өөрсдийнхөө амьдрал ахуй ажих үедээ хэрэглээд байгаа улсуудууд байгаа. Энүүнийг л бид иргэцэн хувь зохицуулж өгөх гэж яваад байгаа зүйл ээ. Тэнд бол учиргүй газар хагалалт, атар хагалалт тэр байдгүй. Угаасаа бууцаа өөрийг нь сэргэжүүлэл, үрээн цацаал ингээл угаасаа ногоон тэжээлэн тарьчдаг ийм юм бид биднээс тарьж бас үдсэл болсууд. Тэгэхээр энүүнийг нэгэн тийм зөв өнгө байдлаар нь зохицуулж шийдэх ёстой тухай асуудал байна. За орж ирсэн төсөл дээр бол юу орж ирээд байгаа юм бэлээ? Таримлын нэр төрлүүд ирээд байгаа байлээ. Тэгэхээр хэрвээ үнэхэрийн таримл ургамал тарихын зөвшөөрч байгаа бол ер нь таримл ургамал тарих гэдэг байдлаар нь хилцэн дээр байхаа. Нэр усаар нь явчихор зэрэг тэрэнд ороогүй нь хаа хуулиараа хязгаарлагдах гэж байгаа юм шиг ийм болчих гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг төмөлсний ногоо тарьж болдгийм байж, тэгээд ногоон тижэл тарьж болдгийм байж, өөр одоо тарьж болдог юм байвал тарина шүү дээ тэр улсууд чинь. Тэгэхээр зэрэг тэрүүнийн хаамгүй байна гэж нэг ийм зүйл хэлмээр байна. За хадлангийн газар гэдэг бол газрын нэгдмэл сангийн ангилал дотор бүр төв тодорхой заагдсан газар байдаг. Тийм учраас тэр газрыг бол биднээс энэ орж ирж байгаа хуулийн төсөлтөд уялдуулж хөндөж болохгүй. Энэ бол тэр тусгай зохицуулалтаараа явдаг ийм зүйл гэж. За тариалангийн хуулинд бол тодорхой энэ хуулийг дагуулж хөндөж байгаа асуудал байгаа юм байлээ. Одоо өнөөдөр тариалангийн хуулиар бол 5 гагаас дээш хэмжээний атар хагалах гэж байгаа бол засгийн газрын шийдвэрээр хагалдаг ийм төв тодорхой хуулийн зохицуулалттай. За энэ нь тотроон бол орон нутгийн шийдэл юмнуудаараа асуудлаа зохицуулаад явдаг. Газар тариалангийнхаа бүсттэй эрчимцэн мал аж ахуйн үйлдвэрлэлийг хослуулах тухай л асуудал бидэнд байгаад байгаа. Тийм учраас тариалангийн хуулийг энэ хөндөж байгаа асуудал дээр эрчимцэн мал аж ахуйн хослолоо яаж авч явах вэ гэдэг заалтаан харин зөв зохицуулсан байдлаар тодотгох нь би зөв болов энийг хилцүүлгийн төвшөнд эргэж харах ёстой байхаа гэж би ингэж ойлгоод байна. За одоо их хурл дээр өргөн баригдаад ороод ирчихсэн хилцэх хэсгийн дэмжигдсэн хэд хэдэн хуйлууд байгаа юм аа энэ газрын харилцаатай холбоотой. Тогтвсрын дараагаар ахлуулсан одоо юу нэг ажлын юу санаачилсан нэг хуулийн төсөл байгаа. Тэр бол үндсэндээ бэлчээрийн газрын харилцаагаа илүү тодотгоход зохицуулсан ийм зүйл байгаа. Тэрнтэй энэ хуйлаа нэгтгэж одоо авч үзэж хилцэх нь би зөв болов гэж ингэж ойлгож байна. Тийм учраас ийм байдлаар одоо ойлголцоод ингээ энэ хуулийн За асуултанд хариулъя. Хууль санаачлагч Жадамбай Батрид нь хариулъя. Ажлын хэсэг бас нэмж харуулж байна. За бачаргалах шүний хэлснээр үнэхээр бид ч бас туршаад яваад байгаа л да. Одоо чинь хангаан зарим аймагуудад бол нэг бит хийл гааг одоо хаглаад ингээ тарьмал ургамал тариалцсан. За тэр дотроо бол өөрсөндөө хэрэглээд үлдснийн зарим хүмүүстээ одоо зарж борлуулаад ашиг олоод явж байгаа чи ийм тохиолдлууд байгаа. Тэгэхээр энийг нөгөө хууль эрчсэн үндслэлүү нь оруулж өгөхгүй бол тариалангийн тухай хуулиар атар газар эзэмшсэн гэсэн англид ороод энд нь хүмүүс чинь бас тодорхой хэмжээний хуулийн хариуцлага хүлээхээр очиход байгаа байхгүй. Тийм болохоор одоо бид нар бол ерөөсөө тэнд байгаа нөгөө нэг хашааныхаа хэмжээгээр үйлжээнийхээ хэмжээгээр хаваржааныхаа хэмжээгээр бид нар кадастрад эзэмшиж байгаа болохоор тэрнээс гадагшаа гарахаар л нөгөө атар газар эзэмшсэн гэдэг англилд орчоод тэгээ болохгүй хууль эрхцэн хувьд бол болох гэж байгаа болохоор энийн хууль эрхцэн юунд нь ороо хууль эрхцүү талдаас нь бол ингээд засаж өгч байгаа юм аа.
нөгөө тэгүр төмс хүнсний ногоо Джеймсийн бэсгэн таримт ургамал гэж яагаад ингээд бас нэр төрөл заасан бэ гэхээр газрын тухай хуулинд угаасаа иргэнд 0.1 га газрыг төмс хүнсний ногоо Джеймсийн бэсгэн таримт ургамал тарих эзэмшүүл тарихад эзэмшүүлж болно гэсэн юм заалт байгаад байна. Тэгэхээр энийг авцгаа. Яг юм тент чинь бас хүн амьдэрж байгаа юм чинь ферм цааш тавал фермер болно гэж л одоо дүрсэж хараад байгаа шүү бид нар бол малчтай гавал. Тэгэхээр тэр дотор заавал тарил ургамал гэдэг ахын биш. За нэг газрын тухай хуулинд орсон жимс юмсхнээ таригд. Нөгөө нэг чацаргын юмнуудаа тариг нэг болонд нь. За эсвэл одоо төмснийхээ ногоог бас нэг хэсэгт нь тариг. Тент чинь нөгөө бид нар ч одоо жишээ нь хот хөдөөгийн сэргэлт гэсэн нэг том зүйл яриад байгаа шүү дээ. Улсын хурал болоод засгийн газрын бодлого хүрээнд. Магадгүй эндээс улсын Энэс Улаанбаатар хотоос тэнд сууршаад тэгээд тэнд одоо өөрийнхөө үйл ажиллагааны газар дээр бас нэг таван төмсөө тариад ингээд амжирах барих боломж олцоогоо нэмэгдүүлээд явах хүмүүс бас үүсэхгүй л байхгүй дээ. Тэгээд тэр удаа бол энэ үүсгийг ингээд оруулсан юм аа. Тэгээд ажлын хэсгийн явах явц ажлын хэсэг ажиллах явцад бол энэ зүйлүүд дээр бас санала хэлээд тэгээд засааж явах боломж олцоотой гэж үзэж байна. Байлаа. За нэмж хариулах байгаа юм шүү дээ. За. За одоо тэгвэл